Монцомын агентлаг бол хуучрахаар нь тайлаад хадгалчихдаг хувцас биш, харин монголчуудын хувьд өдөр тутамдаа өмсөж эдэлдэг хувцас шиг нь тийм л чухал байгууллага хэмээн ерөнхий сайд онцлолоо. Монгол улсын гадаад сурчлагын хэмээх хариуцлагатай том ачааг өвч дүрсээр өнөөдөрт авчирсан ч засгийн газрын хэмээх статусаа алдаад 5 засгийн нүүр үзэж байгаа үндэсний мэдээллийн Монцомын агентлагийн хамт олонний хүсэлтээр ерөнхий сайд Эрдэнэт өнөөдөр тус байгууллагад очилж үйл ажиллагаатай танилцах үеэрээ дээрх үгийг онцлсан юм а. Монцомын агентлагийн удирдлагууд юуны өмнө агентлагийн статусын асуудлыг шийдэж эрх зүйн орчныг нь бүрдүүлж өгөхийг засгийн газрын тэргүүнээс хүслээ. Мөн мэдээллийн 90 100 дэлхийн нийтийн хөгжилтэй хүл нийлүүлэхийн тулд техникийн шинжилэл хийх зайлшгүй шаардлага тулгараад байгаагч дуулгав. 1998 онд батлагдсан хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуульд төрийн байгууллага өөрийн мэдэлд хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй байхыг хориглоно хэмээн зааснаар Монцомын агентлагийн статус тодорхойгүй болсон юм. Гэхдээ Монцомын агентлагийн ажилтан албан хаагчид үйл ажиллагааны хувьд статус ямар байхаас үл хамаарч дотоод гадаадд мэдээлэх үүргээ биелүүлсээр ирсэн бөгөөд дэлхийн мэдээллийн агентлагууд Монцомын агентлагийг Монгол улсын мэдээллийн баталгаатай их сурвалж мөн гэж үздэг хിവэрэ байгаа юм а.